Сайжруулсан шахмал түвшний нөөцлөл түгээлтийн танилцуулгыг 5 толгой түвш компани Захирал Ганбаатар танилцууллаа. Тэрээр 5 толгой түвш компани өнөөдрийн байдлаар 160 гаруй мянган тонн сайжруулсан шахмал түвш үйлдвэрлэлийн нөөцлөлд байна. Сайжруулсан түвшний гол түүхийд болох ухаа хөдөө илчлэг өндөртэй угааж боловсруулсан нөөц буюу мифтиник 500 гаруй мянган тонныг нөөцлсөн. Түвшний борлуулалтыг нийслэлийн эсэг даргын тамгийн газар болон 5 толгой түвш компани хамтран хийж байна. За нийслэлийн хэмжээнд 500 гаруй цэгээр сайжруулсан түвш борлуулна гэж мэдгдлээ. Сайжруулсан түвшний хэрэглээ хот даяар зохион байгуулагч арга хэмжээ хэрэглээний дүрм журам гэдэг засгийн газрын тогтоо шийдвэрийн биелүүлэх ажил бол угаасаа одоо иргэн бүр, хүм бүр, өөрх бүр, аж ахуй нэгж бүр оролцож байж энэ дагарын бохирдлыг бууруулах энэ асуудал үр дүндээ явах учраас тэр бүхэн дээр л одоо иргэдэд мэдээлэл өг, шаардлагатай зөвлөм зөвлөгөөг өг, галлагаа нөгөө асах тэгэл одоо хэрэглээ гэдэг ингээд олон асуудлууд дээр бас иргэдээс хэрэглэгчдээс өөрсдөөс нь шалтгааллах зүйлүүд байгаа учраас тэр болхон дээр нь арга зүйн зөвлөгөөг нь өг ажлууд хийгдээд явж байгаа. Айд өрх бүрд одоо хийгдэж явж байгаа. Цааш нь өшөө эрчимжүүлэх шаардлагатай байгаа. За тэгээд тэр одоо карт бусад өөрсдийн ажилд амьдарч байгаа харьяа дүүрэг хорооныхоо борлуулах цэгүүдээс одоо хаана хаанаас очиж авахгүй гэдэг энэ мэдээлүүд нь бас ингээд хүрээд эхэлж байгаа учраас тэгээд яг хүргэх түгээлтэнд нэг тийм өндөрлөлттэй асуудал гарахгүй гэж бодож байгаа. Зүгээр зэрэг хэрэглээний хэвшил нөгөө арга барил гэдэг юм дээр л сайн анхаарах хэрэгтэй. Өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотын ард иргэдийн 10 жилийн дундаж хэрэглээний төвчнөөр авч үзэхэд 2 сарын хил хөрсний нөөц байна. За нүүрс хомсдно гэсэн элдв мэдээлэлд ард иргэдийн битгий автаасаа гэдгийг байгаль орчин ажилжуулагчны сайд онцоллоо. Энэ нөөцийг 9-р сарын 1-нд Улаанбаатар хотод байгаа борлуулалтын 504 цэгүүдэд хүрэх ажил өнөөдрөөс эхэллээ гэдгийг мөн хэллээ. Улаанбаатар хотод байгаа борлуулалтын 504 цэгүүд дээр одоо ингээд аваач үүрэг хүлээгээд одоо ажил нэхлээд явж гин энтэй ажил байдлаар танилцлаа. А нэг борлуулалтын зэг бол 400 үрхийг ингээд хариуцаж сайн түвшээр хангах байгаа. Тэг өнөөдөр ингээд 230 гаруй хүмүүс нь ингээд гэрээгээ хийгээд одоо сургалтандаа хамрагдахаар ингээд бэлэн болоод ажил нь эхэлж байна. Гэр хорооллын тунд борлуулалтын цэгийг төвшөрт тасралтгүй хангаж байх хангамжийн төв 40-ыг байгуулсан гэрээ 500 цэгийг өдөр бүр шаарлалтад төвшөрт хангаж ажиллах гинэ. Өөрөөр хэлбэл хангамжийн баз дундын хангамжийн төв гэрээд борлуулагч гих байдлаар хэрэглэгчдэд тасралтгүй хүрэх юм байна. Хэрэглэгчд сайжруулсан шахмал түвшийг худалдаа авахтаа сайн нэртэй смарт картыг ашиглан нэг карт нь 3 тонн түвш худалдаа авах хэрэгтэй байна. За иргэд түвш худалдаа авахтаа карта гэрээд борлуулагчийн аппликейшнд нь уншуулан үндсэн эрхээсээ хасуулан тооцох гинэ. Энэ мэтээр хэрэглэг хэмжээнд дуусан тохиолдолд 5 толгой түвш компанид хандан эрхээ сэргээлэх боломжтой байна. Хэрэглэгчдэд карт тараснаар борлуулалтын цэгүүдэд хомсдол үүсэхгүй, хэрэглэгчдэд хүртээмжтэй байх гин. За сайн смарт картыг харьяа хороогоор дамжуулан айл өрх бүр үн төлбөргөө авна гэдгийг компани хайнаар онцолж байна. За мөн сайжруулсан шахмал түвш борлуулах 504 цэгт борлуулагчаар ажиллах хэрэгтэй гэрээ байгуулж эхэлсэн байна.